Орон төргийн үзэгчдээ SBN News ярилцлагын цагаар үргэлжилж байна. За энэ удаад бид ярилцлагын цагтаа Улсын их хурлын гишүүн Сайн Хүүгийн Ганбаатарын студидтэй урьж оролцуулаад байна. Танд орон төргий. Орон төргий. Тэгэхээр яг харахгүй сүүлийн үед олон нийтийн анхаарлыг татчихсан зүйл бол Улсын их хурлын гишүүн Ганбаатар хүн намыг сонголоо, хүн дэлслээ гэдэг юм мэдээлэл байгаа. Тэгэхээр таны хувьд яагаад одоо улс төрийн намууд дотроос хамгийн сүүлд гарсан тийм нүү утга нам л хүн намыг сонгож элсэх болов? Энэ дээр та бас тайлбар өгөхгүй юу? Хөдөлмөрийн үндэсний намын Тархуул аймагт би одоо элсэж орлоо. Энэ шийдвэрийг гаргахын тулд тархамчуудтайгаа бас өөрийн хойр дотны хамтран зүтгэгч нартайгаа зөвлөлдсөн. 2012 онд улсын их хурлын гишүүнээр сонгогдоход бол ямар ч байсан мананд орохгүй, ман анд бол би орох боломжгүй. Тэдний энэ 25 жилийн Монголыг завхруулсан алдаа завхрыг л засахын төлөө би тэмцдэг. 12 жил би тэмцлээ. Ингээд бейдагч боллоо. Бейдагчаараа дарханчуудын хөдөлөө 4 жил зүтгэлээ. Ингээд 16 он гарчглаа. Сонгуул ортлоо. Дараагийн ээлжинд үнний дуу хоолой байж би зүтгсэн. Одоо бол үр дүн гарганаа. Хүмүүсийн төлөө чин сэтгэлээсээ олон сайхан үр дүн гаргана. Энэ манангийн энэ хамаагүй завхарлуудыг таслан зогсоож хазаарлж барихын тулд би одоо олон олон Монголын төлөө зүтгэе гэж байгаа чин сэтгэлээсээ зүтгэхээр одоо зорьсон энэ хүмүүсийн төлөө би бас зүтгэн гишүүнээр хэлсэж орсон. Хөдөлмөрийн үндэсний намд хэлсэж орсон гол шалтгаан бол баялагийг шударгаар хуваарлж баялагаасаа ажлын байр бий болгоё, ядуурлаа бууруулъя, уул уурхайн баялагаа ард түмэндээ үр ашигтайгаар одоо зориулъя гэдэг энэ баялагийн үндэсний үзлийг өндөр товойлгож гаргасан учраас хөдөлмөрийн үндэсний намыг сонгосон. Хоёрдугаарт баялагийн үндэсний үзэлтэд байхад засгийн газар цэвэр засгийн газар болно. Одоо засгийн газар бохир байгаа. Ард иргэдийн хүсэж байгаагийн эсрэг зүйл хийдэг. Гуравдугаарт шударга нийгэм бий болно. Өнөөдөр ажилгүйдэл. Манай нийгэм бол тэр чигтээ мөнгө хүлэгтийн нийгэм болсон. Тэр чигтээ ажилгүйдлийн, ядуурлын, хамгийн гол нь мөнгө хүлэгтийн түрээсийн эдийн засаг болсон. Лиценз зардаг эдийн засаг болсон. Энэ бол шударга нийгмийг байгуулахад гацж байгаа, зовоож байгаа. Өрөвтөн тусгаар тогтнолоо хамгаалахын төлөө, баталгаажуулахын төлөө хөдөлмөрийн үндэсний намд бид эвлэлдэн нэгдэж орсон. Тэгэхээр хүн намын тухай бас олон янз бүрийн мэдээлэлүүд байдаг л да. Барууны одоо санхүүжилттэй намч гэдэг юм уу? Эсвэл хүн намын өмнө одоо ард нь анханасаа улсын их хурлын гишүүн Ганбаатар байсан Ганбаатарын намаа гэдэг ийм мэдээлэлүүд нийгмийн сүлжээгээр яваад байгаа. Тэгэхээр та энэ мэдээлэл дээр яг одоо чинь үнэн тайлбар хэлэх боломж байна уу? Хөдөлмөрийн үндэсний намын даргаар одоо боригл дарга ажиллаж байгаа. Үнэхээр одоо энэ намын төлөө олон гишүүдийнхаа төлөө бас тууштай ажилладаг, ажиллаж ирсэн хүн. Ерөнхий нарийн бичгийн даргаар нь одоо бас их тулхтай мэрэгжлийн өндөр чадвартай ийм сэхэтнүүд бас ажилладаг. Тэгэхээр хөдөлмөрийн үндэсний намыг анханаас нь Ганбаатар байгуулсан уугүй юу гэдгийг бол тэр бүртгэлийн тэр ойлзуун бүртгэл энэ тэр олон юм байгаа шүү дээ. Тэр мэрийн сайн та нар үзнэ үсттэй. Энэ дээр бол гадаадын санхүүжилттэй л гэж ярьж байгаа тийм юм юуных нь байх вэ? Одоо намаагч нь ер нь биднийг чинь шүүх, прокурор, цагдаа авилгалтай тэмцэх газар, мөрдөн, тагнуул бүгд өдр болгон шалгадаг. Бид цэвэрхний дээр цэвэрхэн байхгүй л бол маргааш нь шарж идэвлэн. Тийм учраас энэ дээр би санаа зовхгүй байна. Харин хулгайч, хулгайчийг бариарай гэж хамгийн түрүүнд орилдог шиг өнөөдрийн энэ бохир баячуудын засаглалд зориулсан шударга бизнес хийгээд баяжсан хүмүүсийг би яриаггүй шүү. Улс төрт хутгуур хийж улс төрийг ашиглаж улс төрийн гэр бүлүүд баяжж байгаа явдлын би эсрэг байгаа. Шударга бизнесмэнүүдэд бол энэ бол харин бизнес хийхдээ садаа болдог. Авилгал авах үүр уурхай болдог. Тэгэхээр энэ системийн хэвээр нь байлгасаа байлгахыг хүсдэг, энэ системээс ашиг шим хүртдэг реотинтогийн одоо бууны нохой царайсан олон улс төрчид өнөөдөр янз бүрийн цуу уг тараана. Эннээс ч аюултай цуу уг тараана. Биднийг одоо гемт хэрэгт холбогдуулна, янз бүрийн нэрх оч зүүн тэгж бэлдэж байгаа. Тийм ажлуудыг тэд одоо хүчний байгууллагын туслацаатайгаарч хийж явах вэ гэж одоо тийм мэдээллүүд бидэнд ирдэг. Тэгэхээр танаас асуух дараагийн асуулт маань сая оны өмнө бас оюутлагын 70 хаан бүтээн байгуулалтын гэрээнд үзэгдсэн явдал дээр таны байр суурь ямар байгаа бол гэдэг тодруулахыг хүсэж байна л дээ. Аа тэгвэл оюутлагын тал дээр та байнгын шүүмжлэлтэй ханддаг тийм эсрэг байр суурьтай байдаг. Одоо ч гэсэн дээ та бас энэ 70 хаан
бүтээн байгуулалтыг эхлүүлэх энэ гэрээний тал дээр ямар байр суртаа бол гэдэг олон хүмүүс бас амархж байгаа гэж бодож байна. Ганбаатар оюут толгойг л яриад байдаг. Тэгэл нэр хүнд нь өсөөд байна л гэж зарим улс төрчүүд их бачуурдаг. Одоо ялангуяа ман аны бүлгийн хурал дээр энэ их ярьдаг. Гэхдээ тэд ярих боломжтой шүү дээ бас. Тэд ярих үнэхээр одоо бүр бүрэн дүр надаас 10 дахин илүү боломжтой. Аюу толгойг тэд ярихгүй байгаа нь тэнд ашиг сонирхын зөрчилтөй риотентод бараа бүтээгдэхүүн шахаж амьдрдаг бүлэглийн мафийн гишүүд болцсон гэсэн үг. А тэгээ риотентог яагаад ярьж байгаа юм бэ гэвэл риотентогийн Монголд хүл ажиллагаанаас Монгол юу хочод байгаа юм? Энэ чи би ямар нэгэн Лондонгийн, Сиднейн, Торонтогийн ойролцоо байгаа уул уурхайгаас Монгол яаж ашиг авах тухай би байна ерөөсө яриагүй шүү. Өмнгийн говьд байгаа Монголын 100% баялагаас монголчууд яагаад ашиг авахгүй байгаа юм бэ? Тэгэд монголчууд өнөөдөр над руу тэр Ирэтинтогийн бууны нохоонод улаан хамгаалагчд ярьд юм л да. Ман анд хоёулаа байгаа. Тэднээс юу гэж ярьж ийн гээл Ганбаатар оюутлаг гацаацаа гэдэг. За ёстой оюу толгой бол өнөөдөр бүр төлөлгөөгөө давуулан биелүүлж байгаа. 14 онд 2 тэрбум долларын орлого олсон. 15 онд гэхэд 2 тэрбум 1.5 гэж ярьж байгаа. 2 тэрбум 500 сая доллар гэдэг бол 5 их 80 төгрөг гэсэн үг. Улсаас баян том компани ба штт. Монгол улсын төсвийн орлого 6.8 их 80 төгрөг. Тэгэхээр улсын орлогын хажууд ийм том орлого олцоод байжээж яагаад монголчууд өнөөдөр миний авсан мэдээлэлээр 21 тэрбум долларын өртөө А зур судлаачдын зарим материалуудыг харж байхад 24 гэж одоо сүүлийн үед яригадаад байна. 20 гаруй тэрбум долларын өрөнд Монгол орцсон. Энэ долларын өрний хүүг төлөх гэж жилдээ төсвийнхөө 20% бид гадныханд одоо хүүнд явуулж байна. Тэгэхээр гэрээний хувьд яг одоо ямар гэрээ болж чадсан бол хамгийн сүүлийн одоо энэ далдуурхан бүтээн байгуулалтыг эхлүүлэх юм гэрээг үзүүлээ гэж нэлээд шуугласан шүү дээ. Дубайн гэрээний үргэлжлэлтэй наад чинь далдуурхан үйл ажиллагааг 15 банкнаас санхүүжүүллээ гэж сая нэг баахан гадаад одоо инээмсэглэсэн царайтай дунд нь манай сайхан бэлэг ерөнхий сайд маань үнэн сайхан инээсэн тийм дааган болд бямб сайхан эднэр гэж инээмсэглэсэн сайхан Монгол залуучуудтай нэг юм зураг явлаа шүү дээ. 15 банкны бууны нохоо царайж тэд ингэж харагдана гэдэг бол үеийн үедээ маш том нүгэл хийж байгаа гэсэн үг. Энэ 15 банкнд Монголыг барьцаан тавсны баяраа бүх телевизүүдээр өөрсдийнхөө хөлсний одоо нийтлэлчдэр магтан бадруулж одоо ярьсан. Энийн үр ашиг нь юу юм бэ гэж би асууж байгаа юм шүү. Монголд 4.4 тэрбум доллар орж ирнэ гэж хэд баярлж байна. Би баталгаатай баримт үндслээр 4.2 тэрбум долларын эд буцааж авна. Бүр энийг Риотентогийн Туркосилийн одоо хувьцаа эзэмшигчдийнхаа мэдээллийн сайт дээр тавьсан байгаа. Энэ мэдээллүүдийн бас би бүр гаргаад тавьсан миний өөдөөс хариулахгүй байгаа чуулган дээр. Одоо би нээлттэй асууцсан байгаа. Дээр нь нэмээд энэ 15 банкнд Монголын газар нутгийг шүү. Би газар нутг гэдэг үг хэлж шít. Би өнөөдөр үгээ хариуцлагатай хэлж байна. Хэрвээ ямар нэгэн гүтгэлэг байвал тэд маргааш шүүхэд өгөх ёстой. Өөхгүй байна гэдэг бол өөхгүйг нь би мэдчихэйн. Би үнэн хэлж байгаа гэсэн үг. Тэгэхээр ялагдaltaга эвлэрч болохгүй. Ганбаатар 12 жил дууралаа. Одоо болоо. Түүхэнд намайг хоошод бол ямар ч үсэн энэ аимшигтай зүйлийн өөдөөс дугарч ясан гэж үр хүүхэд маань ярих байхаа гэд би тайвширч чадахгүй. Би ярина. Энийг ярьсны төлөө сайнаар Twitter, social медиагаар тэдний хөлсний нийтлэлчдэд яаж муулуулхаа би мэдэж байна. Гэхдээ хамгийн бүр нэг аюултай эцсийн мэдээ гэвэл одоо энд баяр цогтын гарын үсгтээ бичиг надад ирдсэн байна. 15 оны 12 сарын 30-нд надад ирсэн. За энэ гэхдээ надад 1 сарын 6 мургааны үед ирсэн санагдаж байна. За ингээд энэ бол Ганбаатарын асуулганд хариулсан. Хариулсан нь юу вэ гэвэл миний асуусан зүйл гэвэл 15 банкны барьцаанд Монголыг тавихдаа улс төрийн эрсдлийн гэрээг нэмж хийсэн. Тэрийг энд хэлсэн байгаа. Энэ Дэлхийн банкны салбар олон талын хөрөнгө оруулалтыг баталгаажуулах байгууллага бас оюутгын компани бүтээн байгуулалтын төслийн зээлдүүлэгчид баталгаа гаргахад засгийн газраас өгсөн зөвшөөрлийн талаар одоо ерөнхий сайдаас асуулга асуусан байна би хариулъя гэж явуулсан. Энэ дотор энийг олон улсд бол улс төрийн эрсдлийн гэрээ гэж нэрлэдэг. Энэ гэрээ юу гэсэн үг вэ гэвэл зарим моронд гэж хэлдэг бай. Одоо энэ Сэрилион байна, Ист Тимор байна. Одоо энэ Африкийн энэ байлдаантай ядуурлалтай орнуудад Риотинто ажилдаа шүү дээ. Уурхайгаа ажилуулдаг. Хөрөнгө оруулалт хийхин тулд улс төрийн эрсдлийн гэрээ хийдэг.
Тэр энэ гэрээний цаана ихэнх оронд энэ оруулсан хөрөнгө оруулалтууд маань эрсдэлд орох юм бол эсвэл хэн нэгэн Ганбаатар шиг хүн монголчууд арай илүү ашиг авъя л да бид өрөнд ороод өрнөөс өрний хооронд амьдарч जैन бидний залуучууд ажилгүй байна ядуу байна гэж хэрвээ асуух юм бол энэ хөрөнгө оруулалт эрсдэлтэй гэж эрсдэлтэй байдал үүслэ гэж гаднаас цэрэг оруулна гэсэн баталгааг ерөнхий сайд өгчүү гэж би санаа зовж байна тийм биш гэдэгт би итгэж байна итгэхийг хүсэж байна юун дээр гарын үсэг зурсны чинь би үзмээр байна би зүгээр жирийн иргэн үзэх ёстой л дог нь яг гэвэл аюу толгой монголын бүтээл монголын одоо өмч чиний өмч миний өмч яг сайхан бэлэг баяр цогт хоёрын өмч 100% биш бидний хамтын өмч тэгэхээр энэ хариулт нь бол ийм нэг зөвшөөрөл авъя гэд би зөвшөөрчих юм а тавьсны дагуу тус одоо хүсэл тавьсны дагуу тус байгууллагаас дээр хөрөнгө оруулалтад баталгаа гаргахад Монгол улсын засгийн газар татгалцах зүйл байгаа эсэх талаар мэдэгдхийг хүссэн би дөнгөж мэдгдсэн юм а гэж байгаа. Гэхдээ энэ бол 9 сарын 7-ны хуралдаанаараа хэлцэж хийцсэн гэж байгаа. Ийм утгагүй загтал би авъя гэж бодоагүй л дээ баяр цогтын гар үсгтээ ирж байгаа. Тэгэхээр яг юун дээр гар үсгт зурсны чи үзье а. Ганбаатарт үзүүлэхгүй нууц гэд тэрнийхээ нэг загалтан дээр байгуул тэрийг л үзүүлчих. Би тэгээд үзэхээ болчих. Ойлгоос гадна бас нэг асуух зүйл нь гацууртын ордын тухай асуудал байгаа юм тийм ээ. Тэгэхээр энэ засгийн газар 3 дахь удаа одоо хэлцэх гээд ингээд явж байна. Тэгэхээр ер нь энэ гацууртын ордын тухай таны санал байр суурь ямар байна вэ гэдэгт бас тавчхан хариулдаггүй. Тавчхандаа оюу толгой дээр, ноён уулан дээр, уул утгаараа дээр эднээс зогс, зайл гэж хэлсэнгүй. Ганцхан Монгол би ашигтай болгоно энэ төлөө 100% тэмцэн хөдөлмөрийн үндэсний нам энэ дээр хамтарч ажиллана бид үр дүн гаргана. Манангийнхан бүгд бие хөдөлцсөн тэнд. Тэгэхээр ардын намын ардсан намын шударга гишүүдийг би яриаг өшөө тэн дээр байгаа гэр бүлүүдийг би ярьж байгаа. Ноён уулан дээр хамгийн санаа зовж байгаа зүйлгөл ноён уулыг ухаж болохгүй. Өвгдийнхээ газрыг бити хүнд. Нэгдүгээр зүйл, хоёрдугаар зүйл тэр мөнгө цэвдгийг ухахал юм бол таван гол ширгэн тэрэн дундаа хараа ёроо гол хоёр орж байгаа. Гуравдугаар цааны дээр авах гэж байгаа. Цааны дээр олзуурлаа. Цааныдээ хороор одоо хараа ёроо урсах юм бол дархан сэлэнгийн нутаг хордно. Юу хонгорын хор. Тэгээд Монгол улс тэр чигээрээ цааныттай гурил эднэ. Цааныдээ хор бол үргүү болгодог удаанаар алдаг хор. Монголчууд үргүү болно. Үр удамгүй болно. Дөрөвдүгээр Эдийн засгийн ашиг нь хэд юм бэ гэвэл 76 тонн алт ухаж гаргаж ирнэ. Тэндээс 5 тонн алтны ашиг гарна. 800 гаруй килограмм буюу 1 тонн хүрэхгүй алтыг монголчуудад өгнө гэж байгаа. 1 тонн алт үнэхээр ардсан намд хэрэгтэй байгаад байгаа юм бол ард түмнээс хандивгүй гэдгийг би санал болгож байгаа. Тэгэд зардалтай хийж хамаг ашигаа Жон Казаков авах гэдэг юм л да. Казаков өнөөдөр улсын их хурлыг худалдсан байна гэж аимшигтай бодлыг би бодмооргүй байна. Өнөөдөр уул уурхай болон банкны эзэдүүд бүгд засгийн газрыг худалдаад авцсан. Одоо улсын их хурлыг битгий карманда хийгээч. Их хурлын гишүүд энэ дээр яг сонгосон иргэдээ сонгогчтой бодож конопо дараач. Ирэх сонгуулийн мөнгийг өгнө гэж амласан хүмүүст битгий конопо дараач. Учир нь гэвэл Учирна гэвэл Брогольд Синтерогольд гэдэг компани Брогольдын алтыг ухахтаа ингээд замч тавиагүй шүү дээ. Тэр сэлэнгийн тэр одоо тосхонлууд сумруу замч тавиагүй. Зүгээр нэг юм шорон замтай. Тэнд кампусаа барьцсан, ажилчтай одоо ажиллаулж байгаа дотуур байр шиг юм аа барьцсан, гуанза барьцсан, экскаваторууд огсарцсан. Энэ намын ухчаал Одоо яг бидний өвгдийн маань булч бунхан байгаа тэр газар руу энэ амнаас энэ ам руу ухчих гэж байгаа. Тэнд зардал гарахгүй. 76 тонн алтаас бараг 70 тонныг тэд авна. Тэгээд 1 тонн алтыг Монголд өгнө. Эдийн засгийн хувьд ийм ашиггүй. Ийм аюултай. Тэгэхээр хардаа дөнгөж төрөхөн 4.4 тэрбум долларыг Монголд одоо орж ирэхээр болчлоо. Аюу толгоо ногоон гэрлэлээр явж байна. Бүх юм сайхан болно гэж нэг гараараа баахан ярьцгаад нөгөө гараараа өвгдийнхөө болш монхныг ухахгүй л бид ухлээ гэж одоо ярьдаг чинь эдний үнэн нүүр төрөх байхгүй. Тэгэхээр нэг зүйлийг асууя. Та бол эдийн засагч хүн. Аа тэгэхээр бид нар уул уурхайгаа хөдөлгөж өнөөдөр Монгол улсын эдийн засаг сэргнээ гэсэн хүлээлттэй байгаа. Аа ер нь бол уул уурхайгаас хамааралтай эдийн засаг явж ирж байгаа тийм ээ.
Тэгэхээр энэ одоо уулуурхан баялагийг эдийн засгийн эргэлтэнд одоо ашигтайгаар оруулах энэ төслийг та өөрөө санаачлаад оруулаад ирж болдоггүй юм уу? Одоо явж байгаа төслүүд бүгд гэрээнүүд бүгд одоо ашиггүй байна гэж үзээд нь шүү дээ. Таны байр суурь тийм байна. Хэрвээ тэгж үзэж байгаа бол та өөрөөхөр одоо энэ ашигтай гэрээний төслүүдийг санаачлаад оруулаад ирэх юм боломж байдаг юм уу? Та бас ойлгохоо дөр нэлээд удаан хугацаанд эсэргүүцэл илэрхийлж ингэж явлаа шүү дээ. Тон зөв асуулт. За ноён уулын хөнтөхөө бол гэдэг дээр миний санал харин оюут толгой дээр битгий уух гэж нэг ч хэлээгүй. Харин энийг яаж уух вэ гэдэг саналыг 2006 оноос хойш би баян хэлж байгаа. 2006 онд миний одоо бичгээр явуулж ирсэн санал бол оюут толгойн одоо уурхайг ингэж ухаач э гэдэг саналаа явуулсан. Тэр гол санал нь бол 34% битгий аваа. Тэрний орон ориалтыга 15-аас 20% нэмээд өгөөч. Одоо би 5% авч байгаа. Алтнаас нь 2.5% ориалтын нөөц ашигласны төлбөр авч байгаа. Тэгэхэд Кыргыз гээд одоо алтаа дээрэмдүүлсэн гэж банк гомдол гаргадаг компторын алтны орд болоо шүү дээ. 17.6% байна. 17 гаруй хувийн одоо тэр өсөн нэмэгдэх татвар одоо татвар авдаг. Тэгэхээр 17% тийм татвар авч байгаа. Бид 2.5. Тэгэхээр нэмүртгийн албан татвараа гэж ярихаасаа илүү нөөц ашигласны төлбөрөө нэмж аваач. Нэгдүгээр. Хоёрдугаарт Монголын компаниудыг худалдан авалтын ажиллагаанд давуу эрхтэйгээр оролцуулаач. Одоо давуу эрх байхгүй. Флор гэж Америкийн компани бараг 60-аас илүү хувийн нийлүүлж байна. Гурван хятадын жиндуу гэлөө гурван компани байгаа. Тэр гурав үндсэндээ бараг 90% бүгдийн одоо энэ дөрвөн компани нийлүүлж байна. Тэгэхээр монголчуудад ажлын байр бий болохгүй байна. Монголчуудад төсөвт нэмэргүй байна. Монголчуудад ажлын байр олигтой бий болохгүй байна. Энэ болгон дээр одоо миний хувилбар байгаа. Гур дэндүү тодорхой хувилбарууд зөндөө олон удаа явуулсан. Тэгэхээр таныг бас популист гэж ярьдаг тийм ээ. За таныг ч гэлтгүй ер нь бидагчдаг популистууд л гээд байгаа юм. Тэгэхээр энийг бас та сонсч байсан байх. Ер нь юу гэж боддог вэ? За популист гэж нэрийг бол одоо энэ Рио Тинтогийн захиалгад хөлсний алуурчин нийтлчид гаргасан юм уу? Мундаг нийтлчтэй. Бүгдөө л мэдчихэж байгаа шүү дээ. Өөрхий тэгэл бийлэгжүү одоо ямарч баян амьдрын тэд чаавас нүгэл юм байгаа юм уу? Би бодохдоо одоо тэгэхээр тэр хүмүүсийн хариулт би хэлээ л да. Популист, популизм гэдэг үгийг өнөөдөр Британика толь руу ороод танаар хараарай. Британика толь дээр нийгмийн улс төрийн элит хэсгийнхний эсрэг нийт ард иргэдийн одоо ядуу зүдүү ард иргэдийн сайн сайхны төлөө эсрэгцүүлэн тэмцдэг тэмцлийн хэлбэрийг популизм гинэ гэж хэлж байгаа. Нийт олонхын эрх ашгийг дээдэлдэх хүн гэсэн. Тэгвэл намайг хэрвээ популизмын хүн популист гэж нэрлэж байгаа бол парламентод байгаа хэдхэн популистуудаас бусд нь элитизм, элитүүд, мафийн бүлгийн гишүүд буюу мафийн бууны нохоонууд байна гэж нэрлэж болно. Оросод ч гэсэндээ одоо парламент дээр бошевик буюу одоо олонхын тариачин ядуу хүмүүсийн төлөө дуугардаг нэг хэсэг байхад нөгөө хэсэг нь меншевик буюу цөнх баян, нудраган баян, цагаан хааны өдөөс дуугар төлөө дуугардаг хүмүүс гэж хоёр хуваагддагтай адилхан. Дэлхийд даяараа хитрхи улс төрийг хатгцсан баячуудын бууны нохоонууд парламенттай байдаг, жирийн ард иргэдийн одоо дуу хоолой байдаг. Энэ бол хаасаагүй байдаг. За тэгэхээр та бүхэн ярилцсан цагаас өндөрлөх төгч юм. Тэгэхээр би танаас хоёр хаан асуулт асууя, товчхан хариулаад ярилцсан өндөрлөе гэж бодож байна. Тэгэхээр сая оны өмнөхөн ипотекийн зээл зогслоо гэсэн юм мэдээлэл нийгэмд бас нэлээд шуугиан тарьсан тийм ээ. Тэгэхээр ипотекийн зээлийг одоо бол 8% бүр 5% болгоно гэдэг ийм мэдээлэл өгөөд байгаа л да. Ийм боломж байгаа юм болов уу? Эдийн засгийн хувьд та юу гэж энийг харж байна вэ? Эрүүлэх хунаар бодтоо Монгол 20 гаруй тэрбум долларын өрөнд орцсон. Тэрнийхээ хүүхд төлөхийн тулд төсвийнхээ 20% өгчээ. Гаднаас одоо дахиад нэмж зээл авъя гэвэл бид 10-аас дээш хувийн зээл авна. Энэ үед 8%, 5% зээл одоо хүүтэй болгоно гэдэг бол гой сонсогдож байна, жинхэнэ популист сонсогдож байна. Энийг би хүсэж байна. А энийг эднээс хийх ганцхан арга нь бол хүмүүсийн ирээдүйг баталгаажуулж байгаа нийгмийн даатгалын буюу тэтгэврийн мөнгийг гадагшаага цацаж эдийн засгийг сөрүүлэх гэж байна. Би 8% 5% болгоход дэмжиж байгаа. Дэмжиж байгаа арга нь алтаар өндгөлдөг нухсан алж идэж болохгүй гэдэг ийм санаа хэлмээр байна. Тэгэхээр за хамгийн сүүлийн асуулт нь мэдээж сонгуулийн тухай хууль. Энэ онд
улсын хурлын сонгуул болно тийм ээ. Тэгэхээр сонгуулийн үеийг сая оны өмнөхөн бас амжиж батллаа. Тэгэхээр энэ хууль ямар хууль болсон бэ? Таны хувьд ямар байр суртай? Хуулийг юу гэж харж байна? Популистууд эдийн засгийг гацаачлаа гэдэг шиг гурван коноп байгаа шүү дээ тийм чинь. Гурван коноп 73 конопын өөдөөс бид бол зөвхөн дуу хоолойд болдог. Харин одоо энэ 16 оны сонгууль дээр бид бяртаа орно, бид засаглалд маш хүчтэйгээр байр сууриа илэрхийлж засаглалыг, засгийн газрыг хөдөлмөрийн үндсэн нам авахын төлөө үйл ажиллагаагаа хийж ард түмэндээ үйлчлэнэ. Тэгэхээр одоо сонгуулийн хуулийн дээр хэдхэн коноп бол нөлөө байхгүй. Энэ бол манангийнхан өөрсдөө зориулсан хууль, энэ эрх мэдлийг хадгалж үлдэхийн төлөөх хууль. Энэ хуулинд эхнээс нь би оролцоогүй, энийг буйнаараа болог Тэнгэр Монголын ирээдүйг эвэж байгаа гэдэг би итгэлтэй байна. Монгол төмөн өндөр дээд заяатай. За баярлалаа. Тэгэхээр та бүхэн ялсан цаг өгөр өндөрлж байна. Бидний урилга хүлээвч манай студид хүрэлцэн ирсэнд баярлалаа. Танд амжилт төсөө. Баярлалаа. Үзэгчдээ SBN News-ийн ярилцлагын цаг өгөр өндөрлж байна. Мэдээллийн хөтөлбөр үргэлжлүүлж байна.